Ман Семисангийн салбарт худалдаалагдчихсэн Пено Барбитал нэртэй эмэнд 4 хоногтойгоос 3 сартаа нийт 16 хүүхэд хордон их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хэвтэ имжүүлж байна. Ман Семисангийн эмзүүч ямар учраас эмийг андуурч ийхүү нэраа хүүхдүүдэд том хүний дооцоор унтуулж тайвшруулах үйлчлэгээдээ энэхүү эмийг олгосон талаар нийслэлийн эрүүл мэндийн газраас мэдээллээ. Энэ эмийг тунгийн нөөрчиж одоо хүүхдэд зориулж үйлдвэрсэн байгаа. За ингэж үйлдвэрлэхдээ бол энэ 100 мг-тай 10 шахамлаар үйлдвэрлэдэг имийг 5 мг-тай 10 шахамлаар бодож үйлдвэрлэсэн байгаа. За энэ зургийг нь бол энэ байна. Энэ имийг харах юм бол ерөнхийдөө гадна талаас харахад бол хэмжээ одоо энэ савлалт энэ баглаа бодвол үндсэндээ өмнөх имээс бол үндсэндээ ялгаагүй байгаа. Тэгэхээр бид нар бол юу гэж байгаа гэхээр энэ бол өөрөө тухайн имийн сангийн одоо им бодож байгаа хүмүүс бас энэ имийг түгээхдээ бас андуурах эрсдлийг бий болох боломж үүсгэе. Тийм учраас бид бол энэ имийн сангийн имийн үйлдвэрийн дарга дамгуу оролцож байна. За бид бол энэ имийг цааш нь хоригдноо. Өөр хэлбэрээр өөр савлалтаар өөр хэлбэрээр энийг үйлдвэрлэх тэгж үйлдвэрчний үндсэн дээр түгээх ёстой гэсэн шаардлагыг батлаж байгаа. Энэ хүн нийслэл эрүүл мэндийн газраас люминал гэх имийг имийн үйлдвэр компани нүүлдвэрлэхтэй хүүхэд том хүний дооцоор нь яг ижил сав баглаа бодолтой үйлдвэрлэж худалдаалж байгаагаас ийхүү эрсдэл үүсэж байна. Иймээс энэ хүү имийг дахин үйлдвэрлэхдээ анхаарч үзэнгүүтэй мэдгдсэн юм а. Харин имийн үйлдвэр компаний захирал одоогоор зах зээл дээр хэд орчим ийм ижилхэн савлгаатай Пено Барбитал үйл люминал юм байгааг мэдхгүй, иймээс имийн санчтыг анхаарал болгоомжтой энэ хүү имийг худалдаалахыг анхааруулсан юм а. Шаардлага гарвал хэн хариуцах вэ? Тэр гохирлыг хэн хүлээх вэ гэдэгээр бид бас санал тавих юм эрхтэй хэмжээнд байгаа. Тэгээ би тэр төв аймагт бол хэлсэн л дээ за яахан хүлээ нөгөө улаан хувьсгалт дөрж гэдэг шиг устгын устгын гэдэг чинь арай их юм шүү. Эцсийн дүгнэлт хүлээ гэсэн байгаа. Тэр хэмжээнд бол хүлээх бах гэж бодож байна. А би энэ нэмийг бол одоо үйлдвэр 2004 онд хөвчсөн тэрнээс хойш одоо 8 удаа татан үйлдвэрлж байна. 2 жилд нэг удаа хийгддэг 250 хөллийг аваад одоо тэрнээс нэг 100 тонны хийдэг. Энэ бол Монголын хэрэглээний нэг 70-80% байдаг.